Та нүүрлэхгүй бол асуудлаа шийдэж чадахгүй. Айж сүрдсэн хүн Бурханаас илүү айдаг зүйлээ хүндэлдэг. Хэрэг би Бурхандаг байвал элэг авьяас аяндаа идэвхтэй болно. Үгүй ээ, та өөрөө идэвхжүүлэх ёстой. Та энэ цагт эрх мэдэлтэй нэгэн болсон. Now shout! Хэн энэ дэлхий дээр миний талд зоригтой зогсож чадах вэ? Та биднийг өөрийн хүүхдүүд болгосонд үнэхээр их баярлалаа. Есүсийн нэрээр амен. Энд сүнсээр өсөж байгаа хүмүүс байгааг харж байна. Тийм ээ. Тэд яагаад ийм чанга алга ташиж байгааг та ойлгохгүй байж болох ч тэд бурханд хайртай учраас түүний үгэнд талархаж байгаа болохоор ингэж байгаа юм шүү. Амен. Айдсыг ялахгүй сэдвээр бүгдээрээ өмнө нь 2 хичээл сурсан байгаа. Одоо харин 3 дахь хичээлээ үздэцгээе. Энэ 3 дахь хичээл бол айдсын сүнсний талаарх хичээл. Итгэгч бүр сатаны хүчнээс дээгүрх байр суурьнд байдаг бөгөөд эрх мэдэлтэй байдаг талаар үзсэн. Сүнс дотор бидэнд бодиттой оршин байдаг эрх мэдэлтэй газар байдаг. Бид тэр газар айлчилдаггүй. Харин тэнд оршин байдаг юм. Эрх мэдэлтэй байр суурьндаа байгаа итгэгч суурьтай, хатуужилттай байдаг. Харин байх ёстой газараа байхгүй байгаа итгэгч байнгын дээш доошо хөдөлгөөнтэй байдаг юм. Бид байх ёстой байранда эрх мэдэлтэй байж, дайсанд тэрнийг алдахгүй байх ёстой. Адам Люциферт гим нүгэл үйлдэснээс болж эрх мэдлээ алдсан байдаг. Люцифер Есүсийн өмнө бардамсан ч Есүс эргүүлж авсан. Есүс бүх эрх мэдэл надад өгөгдсөн. Итгэгч нь Есүстэй хамт амьлуулагдаж, Тэнгэрлэг газарт Христ дотор бүх эрх мэдэл, хүч, бүх нэрнээс дээрх байр суурьнд түүнтэй хамт ноёрхож байгааг хэлсэн байдаг. Бидэнд өгөгдсөн эрх мэдэлтэй байр суурийг дайсан авахыг үргэлж санаарахдаг. Хэрэг бид тэр эрх мэдлээ алдвал тэр бидний эсрэг эрх мэдлийн мань хэрэгэлдэг. Замун итгэгч бүрт ярианы болон үйлчлэлийн аль нэг авьяас чадвар өгөгдсөн тухай ярьсан. Үүгээрээ бид бусдад үйлчилдэг. Христийн чуулганыг байгуулахын төлөө тэр нь өгөгдсөн юм. Тэгэхээр таны чадвар их чухал. Та өөрийн авьяас чадвараа тун чухал гэж үзээрэй. Христийн биед байгаа бэлгээ бусдынхаа төлөө ашиглаарай. Байх ёстой газараа байхгүй бол бид үйлчилж чадахгүй шүү дээ. Тийм үү? Үйлчилж чадахгүй бол хамгаалж чадахгүй. Тийм болохоор та чуулганы салшгүй хэсэг байж, бэлэг авьяасаа чуулганы төлөө, чуулганаар дамжуулан бусдын төлөө хэрэглэх ёстой. Тийм үү? 2 дугаар Тимотиг нэнгэ 1 дугаар Хаад номын 19 дугаар бүлгийг мөн тэмдэглээд аваасай гэж хүсэж байна. 1 дугаар Хаадын 19. Нэг юм асууя. Яагаад маш олон итгэгч үр дүнгүй амьдрдаг вэ? Бидний суулгасан тэр эрх мэдлийн байр суурь ба Бурхны бидэнд өгсөн бэлгийг боддоо бидний төрлөх чадвараас давсан сүнслэг бэлэгтэй гэд бас боддоо. Тийм байж яагаад бид үр дүнгүй явна вэ?
Би чамайг их үр жимс ургуулж, үргэлж үр жимстэй байлгахаар томилсон гэсэн Есүсийн үгийг санаж байна уу? 2 дугаар Тимот 1-р бүлгийн 6 дугаар ишлэлдээ Паул юу гэснийг сонсцгоё. Энэ шалтгааны улмаас миний гар тавигдсанаар чамд өгөгдсөн. Бурхны бэлгийн дөлийг бадраахыг чамд сануулъя гэж. Энэ бол үйл үг. Грекээр их урт үг байдаг болохоор хэлэлгүй өнгөрөөё. Утга нь дөлийг бадраах, өрдөж шатаах гэсэн утгатай. Бурхны өгсөн бэлгийг идэвхжүүлэхийн тулд ямар нэг юм заавал хийх ёстой. Дахин хэлье. Тимот бол бурханлаг, цэвэр сэтгэлтэй, бурханлаг хүн байлаа. Нэг буруу бодол итгэгчдийн дунд байдаг юм. Тэд бурханлаг болчихвол бэлэг авьяас нь аяндаа хөдлөөд эхэлдэг гэж боддог юм. Энэ бол үнэхээр буруу ойлголт. Паул хүртэл Тимотиг бахархмаар бурханлаг хүн гэж үзсэн байдаг шүү дээ. Гэвч Паул чи сүнслэг бэлгээ үл ойшоогоод байна гэж сануулсан байдаг. 2 дахь захиандаа хүртэл үүнийг сануулan дахин бичсэн байдаг юм. Цэвэр ариун бурханлаг байлаа гэд бэлэг авьяас идэвхтэй болчихдгүй юм. Тийм үү? Хэрвээ Паул энийг чухалчлан захиж байсан бол 2 асуулт төрнө. Асуулт 1: Бурхны бэлгийг царцаахад юу нөлөөлдөг вэ? Асуулт 2: Хэрхэн сүнслэг бэлгээ идэвхтэй болгох вэ? Энэ сургаалаараа 2 дахь асуултад хариулах болно. Асуулт 1: Бурхны бэлгийг царцаахад юу нөлөөлдөг вэ? Паул дараагийн ишлэлдээ хариултыг өгч байна. 6 дугаар ишлэлд. Энэ шалтгааны улмаас миний гар тавигдсанаар чамд өгөгдсөн Бурхны бэлгийн дөлийг бадраахыг чамд сануулъя. Учир нь Бурхан бидэнд айдсын сүнсийг бус, харин хүч, хайр ба бие захирахын сүнсийг өгсөн. Тимот айдсын сүнсний улмаас сүнслэг бэлгээ царцаасан тухай өгүүлжээ. Айдас гэдэг үг нь грекээр делилия буюу айж сүрдэх гэсэн утгатай. Делилия айж сүрдэх. Ариун Библиэд Бурхан бидэнд айдсын сүнсийг бус гэж тун тодорхой хэлсэн байна. Өөрөөр хэлбэл Тимото чи айсан учраас Бурханы чамд өгсөн бэлэг хэрэглэгдэхгүй царцчихсан байна гэсэн байна. Эсвэл Тимото чи сүрдсэн учраас Бурханы өгсөн бэлэг чиний дотор идэвхгүй царцчихсан байна гэж хэлж болно. Бид энэ үгийг бол ойлгож байна, тийм үү? Айж сүрдсэн итгэгч эрх мэдлэн алддаг. Midwest чуулганд юу болсныг санаж байна уу? Миний хувьд номлох бэлэг, таны хувьд бол удирдах, өгөх, үйлчлэх бэлэг. Танд өгсөн Бурхны альва бэлэг нь айдсаас болж царцж идэвхгүй болж болох юм. Үр дүнд нь бид үр жимсгүй болдго юм. Бэлэг нь байгаач ямар ч идэвхгүй. Тэгвэл айж сүрдэх тухай ярилцъя л да. Англи хэлний талинд энийг сүрдэх, айх гэжээ. Өөр нэгэн тал бичигт энийг сүрдэх, урамгүй болох, дарамтд орох, нурмайх гэсэн байна. Харин би өөрийн тодорхойлтыг уншия. Айж сүрдэх нь таныг үйлдэх ёстойгоос чинь хазаарлаж дарамтд хөтөлдөг. Дарамтд хөтөлдөг. Сүрдүүлэг нь таныг бусдаас өөрийгөө доош хийх айх мэдрэмжид хөтөлдөг. Санаатай санаандгүй байдлаар сүрдэх нь таныг тийм байдалд оруулдаг юм. Санаандгүй гэдэг үгийг сонсвол сүрдүүлэгчийн боол болдго юм. Сүрдэж айсан хүн Бурхны хүслийг чөлөөтэйгээр дагах чадваргүй болж сүрдүүлэгчийн үгээр хөдлөгч болдог. Тэр үед таны дотор байгаа Бурхны бэлэг хөдөлгөөнгүй, идэвхгүй болдго юм. Та болон таны нөлөөнд дор байсан талбарын эсрэг таниас булан авсан эрх мэдлийг чинь дайсан ашигладаг юм. Сүрдүүлгийн үндэс нь айдас. Айдас бол дайсны гол зэвсэг юм. Дайсан бол айдас сүрдүүлгийн үүсгэгч бөгөөд бодол санаа, төсөөлөл рүү чинь довтолдог юм. Эсвэл нөхцөл байдалд чинь нөлөөлж, сүрдүүлж
айлгахыг оролддог. Биднийг хяналтанд оруулж хязгаарлахын тулд ямар ч аргаар хамаагүй дайсан айлгаж сүрдүүлдэг билээ. Энэний тод жишээ бол Элия юм. 1-р хаад номын 17-г гаргана уу. Хуучин гэрээнд гардаг авгаа хүний тухай та сонсох болно. Түүний хийсэн зүйлс үнэхээр их гайхмаар. 1-р хаад 17-д үлснээр Израилийг Ахаб хэмээх Ёрын хаан захирч байлаа. Ахаб харин эмэгтэй болох Езебелтэй гэрэлсэн байлаа. Үнэхээр Ёрын эмэгтэй. Түүний ивэл дор 850 хуурамч иш үзүүлэгч ажилдаг байлаа. Ивэл дор гэдэг нь тэдэнд цалин өгдөг гэсэн үг л дээ. Изебел Бурхны иш үзүүлэгчдийг алж устгахдаа үргэлж эр нөхрөө уруу татаж толгойг нь эргүүлдэг байлаа. 1-р хаад номын 17-д Элия Ахаб хаантай уулзаж ингэж хэлдэг. Эзний үгийг хэлэхээс нааш тусалж бороо орохгүй гэлээ. Израильд 3 жил хагас гам болж энэ хугацаанд Элия энд тэнд нуугдж хэрэг түүнд хоолыг нь зөөж булгийн усаар ундаалж байжээ. Булаг хатахад Бурхан ядуу бэлэвсэн эмэгтэйгээр холлоо. Тэр эмэгтэй уг нь ганц үтэйгээ өлсгөлөнгийн аюулд нүүрлсэн байлаа. Элия тэр эмэгтэйтэй анх уулзахдаа надад эхлээд хоол хий гэж хэлж байлаа. Тэр эмэгтэй хэлснийхэн дагуу хийсний дараа түүний тос урилн дуусахгүй болсон билээ. Ээж хүү хоёр ингэж аврагдсан юм. Харин 3 жил хагасны дараа Бурхан Элияд Ахабтай одоо уулз гэлээ. Элиягийн Ахабтай ярьсан яриа их сонир. 1-р хаад 18-17-д Ахаб Элиятай ингэж мэдчилв. Ахаб Элияг хармагцаа. Энэ чинь Израилийг зовоогч чи юу гэсэнд Элия. Би Израилийг зовоосон бус. Харин чи болон чиний эцгийн гэр бүл зовоосон билээ. Юу гэвэл та нар эзний тушаалуудыг огоорон Баалыг даган явсан гэжээ. Тэр хаанаас сүрдсэнгүй. Үгсэрэн үннийг хэлжээ. Тэгээд Элия Ахаба Кармел уулын оройд бүх израильчуудыг цуглуул гэлээ. Тэдгээр бүх 850 хуурамч иш үзүүлэгч нараач авчир. Хэн нь жинхэнэ Израилийн бурхных вэ гэдгээ тэнд харъя гэлээ. Элияч израильчууд ч тэнд ирэв. Элия бид 2 тахил өргөн. Аль тахил дээр гал буун тэр бурхан нь зөв гэж хэлв. Эхлээд Баалын иш үзүүлэгч нар тахил өргөжээ. Тэд Баал шүтэндээ мөргөж өөрсдийгөө зүсч байхад Элия тэднийг шоолж ингээд л болоо юу гэж байлаа. Өдөржин тэд мөргсөн ч юу ч болсонгүй. Элия одоо миний тахил дээр ус цутга гэлээ. Тэгээд дахин нэвчтэл нь ус цутга гэлээ. Тэгээд эзний нэрийг дуудтал эзэн бурхан тэнгэрээс гал буулган тэнгэрээс аянга бууж өргөлийг юучгүй шатааж бүх ус хатв. Ийхүү Израиль бурхан эзнээ харав. Үүнийг харсан израильчуудад Элия хандан бүх хуурамч иш үзүүлэгчдийг ал гэж тушаажээ. Тэдгээр 850 хуурамч иш үзүүлэгчдийг бүгдийг нь голын дэргэд цавчиж алжээ. Тэгээд Элия Ахаб хаан та хурдхан буцахгүй бол асар их бороо ирж явна гэж хэллээ. Ахаб морин тэргэндээ суун хурдалсан ч Бурхны сүнс Элия дээр ирж Элия морин тэргийг гүйцэн хурдлав. Энэ бүхэн ганцхан өдрийн дотор болсон. Гайхамшигтай үйлчлэлийн өдөр байлаа. Гайхамшигтай үйлчлэлийн өдөр. Ахаб цайздаа эргэж ирээд юу болсныг 1-р хаад 19-нд өгүүлжээ. Элиягийн хийсэн бүх зүйлс болон тэр бүх иш үзүүлэгчдийг хэрхэн ил дээр цавчин алсан зэргийг Ахаб Езебелд ярьж өгчээ. Езебел юу гэж хэлснийг 2-р эшлэл. Тэгэхэд Езебел Элияд хүн илгээн. Хэрэг би маргааш өдийд чиний амийг тэдгээр иш үзүүлэгчдийн ам шиг болгохгүй бол өөрийн бурхтаасаа ялыг авг. Үгүй ээ, үүнээс ч илүү гайхамшигыг түүнээс авг гэж өгүүлжээ. Өөрөөр хэлбэл 24 цагийн дотор чамайг аландаа гэж занл хэлжээ. Үүнийг хэлэхдээ тэр сүрдүүлгийн маш хүчрхэг сүнсийг илгээсэн юм. Пастрын өрөөнд надад юу тохиолдсныг санаж байна уу? Айдсын сүнс тэдгээр хүүхдэд хамт ирсэн юм. Учир нь чөтгөр үгээр дайрдаг юм. Баахан чөтгөрүүд серпингийн тавцан дээр гарчихсан давлгаа хүлээж байгаа зургийг харсан тухайга найз маань надад ярьсан юм. Ямар давлгаа байсан гэж?
Тэр сэрж Бурхан зүүдний учрыг тайлсан. Тэр давлгаа хүмүүсийн түүний эсрэг ярьсан сөрөг үгс бөгөөд тэр сөрөг үгсийн давлгааг далимдуулан чөтгөрүүд ажиллаа хийдэг байв. Тиймд үр хүүхэд эхнэр нөхрийнхөө талаар хэлж байгаа үгэндээ анхаарлаа хандуул. Пастрийнхаа талаар чуулганыхаа тухай сөрөг муу үг бүү яар. Та хинтээ нөхөрлөж байгаагаа мэдэхгүй. Изебел хэлсэн үгтэйгээ бөөн айдсын сүнсийг довтлогсон юм ам. 3 дугаар ишлэлд Элия. Элия айн босож амиа аврахаар зүгтэн Иудад харьяалагддаг Беэр-шибад ирэв. Тэнд өөрийн зарцаа үлдээв. Харин тэрээр өөрөө нэг өдөржингөө алхасаар цөл түрээд нэгэн арц модны доор суув. Тэрээр үххийг хүсэмжлэв. Одоо хангалттай эзэн минь, би эцэг өвгдөөсөө дээрдэх юмгүй тул одоо миний амийг аваач гэж хэлэв. Изебел үгээ хэлэхэд Элия Израилаас зүгтж Иудагийн хамгийн өмнөд нутагт байх Беэр-шибад ирэв. Тэд зарцаа үлдээгээд өөрөө өдөржин алхасаар цөлд ирж арц модны доор суун үххийг хүсэмжлэв. Тэр эргэлдсэн, айсан, дарамтлагдсан, хүсэл мөрөөдлөн бас гээсэн байлаа. Айдас сүрдүүлгийн дор байгаа хүнд яг ийм шинж тэмдэг илэрдэг юм аа. Асуудал нь олон итгэгчид үндэстэй нь биш, үр жимстэй нь харилцаад байдаг юм аа. Яагаад би ийм их депресстэй байгаа юм бэ? Яагаад би мөрөөдлөг байгаа юм бэ? Итгэгч мөртлөө яагаад надад итгэл найдвар байдгүй юм бэ? Гэдэл байдаг. Энэ бол айдсын сүнс ажиллаж байгаагийн илэрл юм аа. Та ямар ч үр жимсийг нь түүж болно. Энэ бол асуудал. Тэд зөвлөгчдөр очиод надад маш их депресс байна гэдэг. Надад найдвар алга, гэр бүлдээ ажилдаа ирээдүйдээ ямар ч найдвар алгаа гэдэг. Тэд уг үндэс рүү нь биш, үр жимс рүү нь явж байгаад асуудал байгаа юм. Тэр модноос гарч байгаа депресс, итгэл найдваргүй байдал гэх мэт үр жимснүүдийг бүгдийг нь түүж болно. Харин уг үндсээр нь таслахгүй бол эргээд л гараад ирнэ. Тийм үү? Аврагдж үйлчлэлд орох хүртлээр би депресстэйгээ огт тулдаагүй юм. Аврагдаагүй байхдаа ч би депресстэйгээ тулддаггүй байлаа. Үйлчлэлдээ 7 жил байхдаа ч би депресстэйгээ хүчтэй тулдаагүй юм. Учир нь би айдсын сүнс, уг үндэсэнд байсныг огт мэдээгүй юм. Дайсан таныг үр жимс рүү хандуулдагч уг үндэс нь хавтуулах дургүй байдаг. Тийм болохоор уг үндсээр нь шийдэх энэ сургаалд дайсан дургүй байдаг. Элия агуу хүн байсан. Түүний үйлчлэлийн нэг өдөр гайхамшигтай байсан боловч одоо тэр үххийг хүсэмжилжээ. Галзуураа юу? Та чинь цагт 60 км/цагийн хурдтай гүйгээ бидтэй. Та чинь 3 жил хагас үргэлжилсэн гам тайлж бороо оруулаа бидтэй. Тэгээд одоо үхэх гэж үү? Энэ бол айдсын сүнс. Ойлгож байна уу? Нэгэн чуулганд бүтэн сайнны өглөө гэмшлийн номлол зааж байснаа би огт мартадаггүй юм аа. Энэ бол энгийн л нэг сургаал байлаа. Тэр цуглаанд олон хүн урагш гарч гэмшиж байлаа. Гайхамшигтай оршихуй байсан. Тэгэд би зочд буудлын руугаа явлаа. Тэр үед би энэ сүнсийг олж харсан. Үдээс хойш нь их баяртай байлаа. Пастор бас эхнэр нь зарим нэг ажилчтай өдрийн хоол идэж байхад бүгд л өглөөний цуглааны талаар тун баяртай байлаа. Зочд буудлын өрөөнд ороод сандалдаа сумагт би яагаад ч юм дарамттай болчихлоо. Би явлаа. Жон чи яагаад гэр бүлээ орхиод явж байгаа юм бэ? Чи хинт ч сайн юм хийгээгүй. Яагаад чи жинхэнэ ажил хийж болдгүй юм бэ? Гэх мэт бодлууд үргэлжлэлээ. Ингээд өрөөний ханыг бараг 20 минут орчим гөлрөөд суучихсан байлаа. Тэгээд гинтхэн би чинь юу хийж байна гэж сэрчихлээ. Чи аимшигтай. Чи ярьж чадахгүй. Чи ямар ч сайн юм хийдгүй. Бас гэр бүлдээ ч анхаардгүй гэдэл дарамт. Гүн чинь юу болоод байна гэж бодлоо. Тэгээд тэр орой чуулган дээр сүнслэг эрх мэдлийн тухай ярих ёстойг ухаарсан юм. Энэ орой маш тайвнаар сүнслэг эрх мэдлийн талаар ярьсан юм. Цуглааны дараа пастор нь чи ямар хэрэгтэй сургаал зааснаа өөрөө ч мэдэхгүй дээ, Жон гэсэн. Би ямар учраас хэрэгтэй гэж та бодов гэж асуухад пастор Жон өнөөдөр манай цуглааны нэг ахлагч над дээр ирээд та энэ хүний сургаалыг дахин хүлээн авах хэрэггүй биз дээ. Энэ номлогч чуулганыг хайрлах биш. Харин
үгээрээ зодож байна шүү дээ. Энэ хүний цуглаан 2 дахь өдөр хүртэл үргэлжлэнэ гэдгийг мэдж байна л да. Гэхдээ та цуслана гэж найдаж байна. Би гэртээ очиод энэ хүний эсрэг залбирнаа гэж хэлсэн гинэ. Та тэгээд тэр хүнд юу гэж хэлвэ гэхэд та эзэнт л найд гэж хэлсэн гэлээ. Би түнд өдрийн турш зочид буудалда дарамтын сүнстэй тулдаж байх нь аргагүй юм байна да гэсэн юм. Та энэ чуулганы эрх мэдэлтийн атлаа шийдэмгий биш вэ? Та тэр хүнээс айсан байна гэлээ. Үүндээ тэр пастор тэр мэт хүнээс айж дарамтанд нь байдаг байлаа. Харин энэ сургаалын дараа тэр чуулган чөлөөлөгдсөн юм. Би олон ч газраар явж байхдаа хүн ямар бодолтойгоо тэмцэж байдгийг мэддэг болсон. Бурхан үүнийг ойлгохын тулд надад Элиягийн түүхийг зааж өгсөн юм. 5 дугаар ишлэлийг хардаа. Тэрээр арц модны дор хөвтөд унтв. Харагтун нэгэн тэнгэр элч түүнд хүрч бос идэх түн гэж Элия харвал түүний толгойн хавьд халуун чулуунууд дээр жигнэсэн талах ваартай ус байж. Тэрээр идэж уучгаад дахиад л хөвтчихв. Элия үнэхээр их дарамтнд байсан болохоор тэнгэр элчийг харсан хэрнээ эргээд л унтаад өгчээ. Бидэнд бол ийм юм болдгүй л дээ. Танд зүгээр л унт чивдэх сэтэл төрдөг үстэй. Хөргөч рүүгээ нэг шагаагаад идэх юм алгаа гिचгээд хэсэг хугацаа өнгөрөөд дахиад л хөргөч рүүгээ явдаг. Тэгээд хэсэг байж байгаа дахиад л хөргөч рүүгээ явна. Эсвэл утсаа аваад хин нэгэн рүү залгана. Дараа нь бас дахиад л залгана. Яагаад гэвэл та депресс, найдвар тасарсан байдалтайгаа тэмцэлдэж тэрнээсээ зугтаж байгаа нь тэр юм аа. Элия зугтахтаа унтсан. Зарим хүн зугтахтаа компьютер тоглоом эсвэл тасралтгүй зурагт үздэг. Нэг пастор ихнэр депрессээсээ зугтахтаа өдөржин зурагтаа асааж ямар ч хамаагүй юм үзэж өнгөрөөдгийг би сайн мэдх юм. Үүний гол үндэс нь айдас. Дараагийн ишлэлийг харцгаая. Элия харвал түүний толгойн хавьд халуун чулуунууд дээр жигнэсэн талах ваартай ус байжээ. Тэрээр идэж уучгаад дахиад л хөвтөв. Эзний тэнгэр элч 2 дахь удаага дахин ирээд түүнд хүрч босоод идэж ав. Учир нь энэ аялал чиний хувьд дэндүү хүнд юм гэв. Тэрээр босоод идэж уулаа. Тэр хоолны хүчээр 40 өдөр 40 шөнө Бурхны уул болох Хореб руу явлаа. Элия тэнд агуйд орж шөнийг өнгөрөв. Эзний үг түүнд ирж эзэн түүнд Элия чи энд юу хийж байгаа юм бэ гэлэм. Үнэхээр гайхалтай. 7 дугаар ишлэл. Нэг зүйлийг ойлго. Элия 40 өдрийн турш тэнгэрээс ямар ч чимээ огт сонсоогүй байлаа. Үүнийг би өөрийн туршлагаараа мэдсэн юм аа. Айдсын сүнс дор байхдаа бид барьц алддаг. Зочд буудлын өрөөнд олонтой бурхан минь би юу хийчихсэн бэ гэж би хашгирч байсан. Санаж болох бүх гим нүглээ гимшиж бүр хийгээгүй атлаа бодол төрсөн нүглээч хүртэл гимшдэг байлаа. Намайг уучлаач гэдэл гимшин. Өөрийгөө даруусгаж түүнийг сонсох боловч барьцтай юм олдохгүй үе бас байдаг юм. Айдсын сүнс дор байхад юу болдгийг би ойлгосон юм. Миний хүндэлдэг нэг хүн бий л дээ. Тэр одоо эзэнтэй байгаа. Нэрийг Кеннет Хэгэн гэдэг юм л да. Үзэгдэлд би итгэдэг гэдэг түүний номд Кеннет ахад Есүс 9 удаа үзэгдэж түүнтэй ярьсан тухай бичсэн байдаг. Үүндээ 11 удаа байсан боловч 9-ыг нь тэр бичсэн юм. Хэгэн ах чуулганы кемпэд зааж дуусгахаа дараа зочид буудалтай байхад нь эзэн түүнтэй уулзжээ. Энэ бол их олон жилийн өмнө болсон явдал л да. Эзэн түүнтэй уулзжээ ямар ч байсан. Үзэгдэл дотор нь эзэн Хэгэн ахад үгэн хэлсэн байна. Гинтхэн Хэгэн ах болон Есүсийн дундуур чөтгөр орж ирээд салбагнаад л ингээд л үсрээд байж. Есүс түүнтэй ярьж байхад нь чөтгөр саад басар байсан тул Хэгэн ах юу ч сонсохгүй байлаа. Тэрнийг дуугүй болох хэрэгтэй байлаа. Хэгэн ах эзэн таныг би сонсохгүй. Энэ чөтгөрийг зогсоогооч гэлээ. Гэвч эзэн ярьсаар л байлаа. Хэгэн ах эзэн та зогсох хэрэгтэй байна. Би таныг сонсохгүй байна гэхэд харин эзэн ярьсаар л байлаа. Тэгтэл гинтхэн ариун сүнс Хэгэн ахад энэ чөтгөрийг хүлж тушааж зайлуулах эрх мэдлийг чамд өгсөн гэж шивнэжээ. Есүс хүртэл би чамд бүх дайснаасаа дээгүрх эрх мэдлийг өгсөн гэж хэлсэн байдаг шүү дээ. Хэгэн ах чамайг зайл гэж тушааж байна гэлэм. Түүний хэлэнгүүт чөтгөр зайлж эзний дуу хоолойг тодорхой сонсох боломжтой болсон байна. Ийм явдал надтай зөндөө учирч байлаа. Бид бачимдахтаа эзэн та яагаад надад үгээ хэлэхгүй байгаа юм бэ гэдэг. Үгүй ээ. Эзэн тантай ярихгүй байгаа юм биш. Харин та айдсан сүнстэй уулзраа болох хэрэгтэй юм. Энэ бол сүнс Элия 40 өдрийн турш эзнийг сонсохгүй л байлаа.
Тийм үү? 40 өдөр чимээгүй байсны эцэст эзэн түүнд юу гэж хэллээ? 9-р ишлэлийг үзцгээе. Элия тэнд агуйд орж шөнийг өнгөрөө. Эзний үг түүнд ирж эзэн түүнд: Элия, чи энд юу хийж байгаа юм бэ? гэж. Бурхан мартамхай гэж юу? Үгүй ээ. Бурхан мартамхай биш. Тэгвэл Бурхан тэнгэр өвчөө явуулж 40 өдөр 40 шөнийн турш түүнийг маннагаар хооллож Бурханы ууланд аваачаад чи энд юу хийж байгаа юм бэ гэж асуусан. Үндэ Бурхан чи яагаад буугаад өгчихвөө гэж асуусан юм. Чи яагаад эрх мэдлийн байр суурьаа орхив? Яагаад миний эхлүүлсэн ажлыг чи дуусгасангүй орхив? Чи хаантай тулсан, үндэстэнтэй тулсан, чи хуурамч бурхадтай тулсан. Харин яагаад Изебелээс сүрдэв? Яагаад чи түүнээс зугтав? гэсэн юм. Элия юу хийсэн гэж? Энэ бол уйлмар түүх. 10 дугаар ишлэлийг уншихаас өмнө би нэг түүх хэлье. 1-р хаад 21-25-д Ахабтай адил эхнэр Изебелийнхээ уруу таталтанд автан эзний мэлмийн өмнө болор муу үйл хийхээр өөрийгөө худалдсан хүн өрд өмнө байгаагүй илээ гэж. Изебел ард нь бүхнийг удирдах байлаа. Одоо 10 дугаар ишлэлийг харцгаая. Би төмөн цэргийн бурхан эзэнд маш их зүтгэсээр ирсэн. Израилийн хүүгүүд таны гэрээг өмөртөж, таны тахилын ширээнүүдийг нураан, таны иш үзүүлэгчдийг элдээр цавчин алсан билээ. Одоо ганцхан биелүүлээд байна. Тэд миний ямиг авахын тулд намайг хайж байна хэмээн өчөв. Хамгийн гайхалтай нь юу гэж? Өөрийгөө өрөвдсөн энэ түүхийг Бурхан өнгөрүүлсэн юм аа. 11-р ишлэл. Эзэн гарч ирээд уулан дээр эзний өмнө зогсохтун гэж айллаа. Харахтун эзэн хажуугаар нь өнгөрөв. Асар их хүчтэй салхи эзний өмнөх уулсыг цуулж хаднуудыг хэсэглэн бутлаж байсан боловч тэр салхин дотор эзэн байсангүй. Салхи өнгөрөө одсны дараа газар хөдлсөн боловч тэр газар хөдлөлтийн дотор ч эзэн байсангүй. Газар хөдлөлтийн дараа гал гарсан боловч эзэн гал дотор байсангүй. Харин гал гарсны дараа намуун хөнгөнөх дуу гарлаа. Элия тэр дууг сонсмогц нүрээ нөмөргөөр орон агуйн аманд гарч зогсов. Над руу хар. Зогс. Бурхан 40 хоногийн дараа түүнтэй 2 дахь удаага ярьж байна. Бурхан юу гэж хэллээ? Дахин уншдаа. Элия тэр дууг сонсмогц нүрээ нөмөргөөр орон агуйн аманд гарч зогсов. Харахтун дуу чимээ түүнд ирээд Элия чи энд юу хийж байгаа юм бэ хэмэв. Би энэ түүхийн учрыг олоод үнэхээр алмаар ирсэн юм аа. Гайхалтай шүү. Дахин өөрийгөө өрөвдөх түүх. 14-р ишлэлийг харцгаая. Элия: би төмөн цэргийн бурхан эзэнд маш их зүтгэсээр ирсэн. Израилийн хүүгүүд таны гэрээг өмөртөн, таны тахилын ширээнүүдийг нурааж, таны иш үзүүлэгчдийг элдээр цавчин алсан билээ. Одоо ганцхан биелүүлдээд байна. Тэд миний амийг авахын тулд намайг хайж байна хэмээн өчөв. Юу н агуу гэж Бурхан дахиад түүний яриаг үл тоов. Айцаас болж ухарсан Элияд Бурхан заавар өглөө. 15. Эзэн түнд яв Дамаскын цөл рүү явах замаараа буц. Чи Хазаелийг Арамын хаанаар томилон тослох болно. Мөн Немши хүү Ийхүг Израилийн хаанаар томилон тослож, бас Абел Мехолагийн Шафатын хүү Илишаг өөрийнхөө оронд иш үзүүлэгчээр томилон тослох болно. Хазаелийн элднээс зугтсан хүүг Ийхүгийн гарт орж үхэх болно. Ийхүгийн элднээс зугтсан хүн Илишагийн гарт орж үхэх болно гэсэн байдгаа. Иш үзүүлэгч байранда байна уу? Бурхан юу хийснийг дахин хардаа иш үзүүлэгч байранда бай. Хэрв та 1-р хаад ба 2-р хаадыг уншвал энэ үндэстэнд хандсан Элиягийн үйлчлэл үгүй болсныг харна. Түүний үйлчлэл Израилийн үндэстэн дээр байхan болов. Түүний гол цэг залгамжлах залуу халааг бэлтгэх болов. Дараагийн 4 жил хагасна дараагийн хүнээ бэлдэв. Дараагийн хүнээ. Яагаад? Тэр айдснаасаа болоод эрх мэдлийн байр суурийг алдсан юм. Бурхан чиний ажлыг дуусгах өөр хүнийг олъё. Би чамайг ажлаа дуусгах гэж дуудсан. Хаантай уулзраа бол хуурамч иш үзүүлэгчтэй ч мөн адил, үндэстэнтэй ч мөн адил. Тэгээд ардан зогсох Изебелийн учрыг ол гэж. Харин чи айж зүгтав гэж. Изебелийг дараагийн учраас дараагийн 4 жил хагасын дотор юу боллоо? Баалын шүтэн сэргсэн юм. Есүс Марк 3:27-д хэлэхдээ хүчтэй эрийг эхлээд хүлж байж л гэрийг нь дээрэмднүүхээс гэрт нь шууд ороод эд хөрөнгийн дээрэмдэж чадах хүн байхгүй билээ гэж.
хүчтэй хүн гэж хэм билээ. Дайсны удирдагч. Түүний гэр нь юу? Түүний захиргаа, газар нутаг нөлөөлөл. Түүний эд хөрөнгө нь нөлөөллийн үр жимсэн. Дахин би энэ утгаараа уншия л да. Дайсны удирдагчийг эхлээд зогсохоос нааш түүний газар нутагт нэвтэрч нөлөөллийн хүрээг нь хомж үр жимсийг нь устгаж чадахгүй. Гэхдээ Ахаб хаан байсан штэ гэж та хэлэх байх л да. Түүнд байр суурь нь байсан ч эхнэр нь ард нь удирдах байсан юм. Изебел хүчрхэг хүн байлаа. Түүнтэй шууд нүүр тулааг учраас нөлөө нь үргэлжилсээр байсан юм. Цааш уншвал Баалын шүтэн Израильд дахин сэргсэн байдаг. Элия Илишаг 4 жил хагас бэлдэх оронд тэр бүхэн болжээ. Элиягийн бүрэн дуусгаагүй ажлыг Элияг явсны дараа Илиша Ийхүү хоёр дахин сэргсэн Баалын шүтэнтэй тулж дайтах хэрэгтэй болсон билээ. Тэгэд юу боллоо? Ийхүү Изебелийг алжээ. Изебел Ийхүүг доромжилсон ч Ийхүү хүчтэй хүн гэдгийг тэр мэдэж байлаа. Ийхүүг гутаасан ч Изебел алагдсан. Ийхүү дараа нь Ахабын 70 хөвгүнийг алсан билээ. Тэгээд Баалыг шүтгч бүгдийг сүмдэн дуудаж байгаад дотор нь байгаа бүх хүнийг алжээ. Библи юу гэж хэлснийг та мэдэх үү? Гайхалтай. 2 дугаар хаад 10:28. Ийхүү Израилаас Баалыг устгав гэж. Бурхан Элияд юу гэж хэллээ? Санаж байна уу? Ийхүүгийн сэлмнээс зугтаасныг Илиша ална гэсэн. Илиша сүнслэг талбарт Ийхүү харагдах ертөнцид тулдаж байлаа. Учир нь Ийхүүд эрх мэдэл нь байсан юм. Элиягаар дуусгах байсан ажлыг Бурхан энэ хоёр хүнээр хийлгсэн байдаг юм. Элия хэрв Изебелтэй тулж түүнийг устгасан бол энэ бүхэн аль эрт зогсох байлаа. Түүнийг тийм эрт явчихсныг оронд нь залуу ишвзүүлэгч гарч ирэхгүй байсан ч юм билүү гэх бодолд би итгэхгүй юм. Тайсны ард байсан хүмүүсээс айж сүрдэхэд Бурхан үүнийг надад зааж өгсөн юм. Бурханы дуудсан зорилгыг авсан хэрнээ айдас сүрдүүлгийг ялж чадаагүйгээсэн болоод үүргээ бүрэн биелүүлж чадаагүй эрэгтэй эмэгтэй хүмүүсийн түүх Библиэд бишгүй дээлих олон байдаг. Миний уулзсан олон хүн үр дүнтэй тулдаж байгааг би харсан. Тэдгээр үр дүн нь итгэл найдвараа алдах, эргэлзэх, дарамтд орох. Өөрийгөө л бодох тэр агшинд та асуудлаа шийдэж чадах эрх чөлөөгүй болдог. Төгс хайрын дотор айдас гэж үг байна. Сүрдүүлэг дотор тарчлал бий. Ямар тарчлал нь надад юу тохиолдох вэ? Төвлөрөх цэг нь би. Элия өөрийгөө өрөвдөв. Эзэн ганцхан би л үлдлээ гэж хэлж байлаа. Тэгтэн Бурхан чи тэр хүнийг очоод тослож болох уу гэж хэлсэн юм. Хэрв чи дуусахгүй бол би дуусгана гэж Бурхан түүнд хэллээ. Намайг буруу ойлгоорой. Элия сүр жавхлантайгаар явсан. Тэр Девачинд байгаа. Харин тэр айдснаасаа болоод дэлхий дээр хийх ёстойгоо хийж чадаагүй юм а. Үүнийг ойлгосон бол дараагийн хичээлийг сурцгаая.